Сайн байцгаана уу? Намайг Цэлмүүн гэдэг. Монголын хамгийн анхны гэнэ. Монголын YouTuber-уудад дахиад шинэ YouTuber ингэж нэмэгдэж ирлээ. За, одоо энэ уншаад авах уу? Өнөөдөр Halloween болж байна. Halloween болж байгаа болохоор би Halloween тохиолдуулаад ягаан тутамд хийх болно. Надтай хамт үзээрэй. Дуустал нь үзээрэй. Маш гоё юм болно шүү. За, би энэ ам цодуудаа оноо өгнө. Би өөрөө юу болсон гэхээр би гүнж болсон. За, эхэлцгээе ам цодуудаа. За. Сайн байна уу? Хэрвээ чи үргэлжлүүлэн хүлээн авч үзэхийг хүсвэл subscribe болон like дараарай. Мөн коммент Энэ амтны попкорн болохоор надад аймар гоё таалагдлаа. Би энд 10-аас 7 өгч байна. За, дараагийнх нь юу идэх вэ байж? Дараагийнх нь тийм эрзэн чихэр идье. Харагдаж байна уу та нарт? Энэ өөрөө юу лээ? Аа, тийм. Усан үзэмтэй юм шиг байна. Нүл усан үзэм хангалцъя. Энэ намайг халдах болон жоохон зайшаалах тийм. Энэ аймар гоё юм байна. Үнэр нь аймар хурц мөртлөө. Амт нь бол гоё. Энэ ногоон нь байна. Харагдаж байна уу? Энэ гурван дүр байна. Удаан ногоон үзмийн ягаан гэсэн. Ер нь надад гурван төрлийн гурван амттай аймар олон юмнууд байна. Энэ ингээ гурван амттай. Энэ аймар гоё. Тэгээд би 10-аас би эзэм чихэнд өөрөө аймар их дуртай. Би 10-аас энд 9.5 өглөө. Унаад унаадах юм аа. За, дараагийн чихрээрээ энийг идэцгээе. Энэ дөрөв юм байна. Аймар гоё амттай. Гоё амттай санагдлаа. Аймар гоё амттай юм шиг санагдлаа. Надад тав. Гэхдээ нэг гоё биш мэсэн байна. Гэхдээ аймар сонин хаач биш шиг амттай надад санагдлаа. Тэгээд би энд 6-аас 6.5 5-ыг өгч. 6.5. Одоо би сүүгээ өрчээ. Алимтай ёстой гоё. Би өөрөө алиманд аймар дуртай. Муу хүмүүс дүүрэн байгаа. Дараа нь хоёр дахиж хэнийг цааш. Би өөрөө алиманд аймар дуртай болохоор 10-аас 10 өгнө. За, ингээд ягаан пеппероо идье. Гоё заа шүү. Пеппероо угаасаа гоё. Гоё гэдэг нь аймар тодорхой. Би өөрөө пепперонд дуртай. Өө, би нэг юм хэлэхээ мартчихлаа. Та нар subscribe бас like дараарай. За, ингээд эхэлцгээе. Энэ би 6.8. Бацгүй. Йоо. Би нэг идэж үзсэн юм. Ингээд. Гэхдээ өөр сүдгийн. Гэхдээ аймар хатуу юм билээ. Гэхдээ ориг ингээд Америкийн юмнууд аймар гоё идэг тий. Гэхдээ та нар миний бичлэгийн доор дараа нь ямар амттай хийхээ доор комментээр бичээрэй. Бас лайк дараарай шүү.. Шинэ YouTuber болохоор лайк дарах нь хамгийн чухал. Бид нэр оройн хоолоо тийм биш үү? Чамд идэв үү, чамд идэв үү? Аль нь ч яах вэ? Би чамд. Нэ амар гүзэн юм байхгүй нэ. Зүгээр нэг ингийн бохь шиг амттай. Бохь биш, бараг чихэр шиг амттай. Огт ингээ биетэхгүй байгаа байхгүй. Энэ арай зүгээр чихэр байхаа. Энэ бол тав юм бэ. Би зүгээр 10-аас 3 өглөө. За, одоо энийг идье. Ой. За. Угаасаа би гахаан сунд аймар дуртай. Би гахаан сунд 10-аас 10-ыг өгнө. За, энэ миний идэж үзээгүй хамгийн гоё чихэр. Энэ ямар юм гэдгийг мэдэхгүй байна. Энэ залаа үзье. Ээжээ! Ээжээ! Үгүй цай аваад ирээч. Би энийг задлах гэсэн, нөгөө та задлаад өгөөч. Энийг идэх чинь надад задалгүй. Аймар хэцүү задлах байгаа. Йоо. Энэ дотор цэцгнүүр байна. Нартаа дотор аймар жижигхэн жижигхэн зүйлүүдтэй. Аймар гоё. Аймар гоё. За, одоо энийг хийж бичлэгээ дуусгая даа. Гоё юм. Би энэ 8, яг 8. За, ингээд миний бичлэг дуусч байна. Дараагийн бичлэг дээр дахиад амттай их болно. За, баяртай.